2000-ад оны үеэр этгээд хачин гэмэр гэмтэргүүд ихээхэн үйлдэгдэж байсан гэлцэх нь үнэнний ордой. Тухайн үед биеийн үнэлд газар авч далдуур гэхээс илүү нүдэнд элж харагдах болсон. Тэгвэл энэ үеийн малын хулгайчир болон дагсны жолооч бүсхүн этгээд хачин хийгээд балагтай явдлын тухай сонирхолтой хэргийг өгүүлээ. Хөдөөнөөс ирсэн намхаа ажлаа бүтээчгээд ганцаараа хатгаж харав. Тэрээр хот орж нэг сайхан хүүхэнд хямсан гэж бодсоор удамчинд гар өргөн зогсов. Ашгүй нэг машин зогслоо. Манер толгоёо майчин дүгдэрсэнэ. Улаанбаатар цочид буудал гэж. Дагсны жолооч бүсгүй толгой дохин Улаанбаатар цочид буудлын өмнө ирсэнэ. Та хэнт бох вэ? Буцаж ирэх үү? Хүүхэн авах гэж байгаа бол би хинтэ хүлээж бай. Хэмээн хөдөөний эрийг нэвд шүвт таньсан анч. Намхайч хэлэх үггүй болж, юу эндэ хүлээж бай та гэж хэлчихэд машинаас бууж, Марко Пологийн хөшөө Шангрилагийн өмнөр эргэлдвэл тэнд олигтой хүүхэн харагдсангүй. Эхийнх нь хөгшин авгаачууд дайрна, архны ихэнх хүнэр ханхиж байсан тул намхай машиндаа буцаад иржээ. Төвник буцаад суухад жолооч бүсгүй ойлгосон бололтой. Энэ хавар олигтой юм байхгүй. Харин хөдөө аж ахуйн яам руу ухсхийвэл тэнд хөөрхөн охид байгаа гэж санав. Тэр хоёр хөдөө аж ахуйн яамны урд ирвэл хорч хөрөөгөө болов гэмээр өхөд бүгсэн хайлан зогсож байла. Намхаа шүлсээ гүтгэдэл залгаад хоёр охиндөр явж очивэл аха цагаар авах уу хоногоор авах уу гэж. Малын хулгайчир хоногоор авъя хэд вэ гэвэл өнөөх охид хоёуланг нь авбал 80,000 ганцаар авбал 60,000 гэсэн аж. Хоёуланг нь авахар болоход тэр хоёр мөнгө энд өгчхөд яв гэлээ. Намхаа өвөрөө бодлон төрөвчнээс 80,000 төгрөг тоолж өгөх гэвэл дагсыны жолооч бүсгүй түүний мөнгийг шүүрэн аваад хоёулаа арай дээр газар очий гэсэн байна. Гайхсан эрэ машинд орж суугаад гүйчих нь яаж байна бэ гэвэл жолооч бүсгүй наад хэд чинь жихэний хөөхнүүд байна. Буудалд очиход араас нь банхан хар юмнууд дагаж очиод чамайг сэгсрээд хүүхэнч мөнгөч гутал ховцчгүй хоцорно. Би чамд найдвартай аюулгүй хөөхөн олж өгье хэмээн хэлээд ухсхийжээ. Тэгээд жолооч эмэгтэй юуж дуугарлуу давхсаар туулын шугуу дэрж зогссон байна. Дагснаа шууд л хамаг хувцаа тайчаад өвчний хоор уурхаа болсон яахан хөөхнүүдийг эдэлж байхаар намайг эзэмд гэсэн байна. Намхай сайл сэхэ авч бүсгүн гуйг илхэд цаадхан машины урд хоёр сандлыг сурамхай наргахгүй аргаш шунгаж ор маягийн юм болгочихлоо. Малчин эрээ яаран сандран хувцаа тайчаад бүсгүүрүүд өгөхөд цаадхан түүнийг тэмрэн авч уруулыг нь шимэн үнслээ. Намхан сэрэл эхээр хөдөлж бүсхүн өгзөг гуйг өрөөмөр жигдэж буу мэт хүчтэй бацлаж чарлуулав. Түүнд энэ бүхэн ихэд таалагдсан учир бүсхүн дээр мордов. Мань нэрийн чивчэртэл хатуургсан бэлэг эрэхтэн бүсхүн гуй цавыг нутчин байла. Жолооч хүүхэн алзааж байснаа уран нугарч шиг хоёр хөлөө мөрөн дээр нь тавьж жолооч бүсгүй алцааж байснаа уран нугарч шиг хоёр хөлөө мөрөн дээрээ аваад ирв. Намхаа ягаран харлах өмдөг рүү нь бэлэг эрэхтэнэ дүлхэд оруулчихлаа. Бүсгүй огт төсөөлөөгүй байсан том эрэхтэн өмдөгнийх нь огт тулахад адхисхэн хөдлөв. Бүсгүй огт төсөөлөөгүй байсан том эрэхтэн өмдөгнийх нь огт тулахад адхисхэн хөдлөв. Энэ бүхэн малын хулгайч хэрэгт хачин сайхан санагдсан тул хүчрэхэг цохилт бүлдэг өгсрүүлж гарчээ. Бүсгүй хоёр гуя хайбгнуулан хөдөлж манерийн хадууд шанг нуруунд хомсаа шигтгэж байла. Хүчтэйхэн өгсрээ цохилтууд машиныг бамбалзуулж байх нь хин хинтэн тааламжтай. Өөхсөн цохлох өнөө хоёрын дуу чангарч ирээд бүсгүй өөрийн мэдлгүй ээ чи ямар сайхан юм бэ хэмээн гаслан яолоод дур тавьсан аж. Намхан бахин мэрэгтний оролт харалт цаанаа нэг жалахтай зөүл хэрэг санагдуулсан бөгөөд тэгж тэгж манер
Халуун хөргүүлэн тур тавьж хамаг биен сул байжээ. Тэр хоёр хэсэг чимээгүй хөвдөж байснаа дахин үнсэлцэн ноолдож бэйби хурцлд өрн дуудаж байлаа. Энэ удаа хүүхэн аман секс гэж юу байдгийг шин цагийн шилэн сан эрд яруу тодор харуулжээ. Хин хинэн хэдэн сар үл залгахаар дачаалаа тайлсан тул намхай чамд хэдийг өгөх вэ гэж аргадан асуусан байна. Саяхан хоёр янхан хүүхнээс дор хийсэн гэж бодож байгаа бол 80 мянгаасаа талыг нөхчих. Боломж хийсэн гэж бодож байгаа бол наад 80 мянгад өргөө өгчих гэж дүстэс хэлжээ. Намхай чилв миний өмнө зохиж байсан хүүхнүүдээс хавгүй дээр энгэр зүрүүлдэг хүүхэн байна. Чамд 100 мянгад өргөө өгье. Маргааш буцна. Хоёулаа өнөөдөр хамт цугаацвал ямар вэ гэсэн аж. Өнөөх бүсгүй 100 мянган төгрөг тоолж халаацлаад эн чинь миний 4 хоногийн өдрийн орлого гэсэн үг. За тэгэхэд хоёулаа хайчих уу гэж. Тэр хоёр туулголоос чигээрээ дөвгсээр хэдэн ресторан дээр шарсан хавиргад чигээ зхраад хотын төвөр зугаалав. Оройхон төмөр замын нийтийн бүчгэнд орж бүжиглэж байхдаа намхай жолооч бүсгүй нэрийг туяа гэдгийг мэдж авчээ. Туяа бүсгүй дунд говийн атацэг сумаас хэдэн жилийн өмнө хотод нүүж ирсэн гин. Хуг гарал нь хөдөөний унган охин. Хэдэн малын дэлхийн шувтарч үссэн тэр байр 5 жилийн өмнө хотод нүүж ирээд амьдрахын эрхэнд түрээсийн такси авчээ. Тэр байр ганц охинтой бөгөөд талзуу сарвсан эцгийгээ хараад 5 буудалд нийтийн орон сууцанд амьдардаг гин. Тэмээс малын хулгайчин өгсөн 100 мянган төгрөг бол тэнгэрийн өмдөг гадагсан юм шиг том мөнгө ажээ. Сэтгэл нь хөөрч таксиний жолооч хүүхний секс амтанд орсон намхай дэднийд 3 хоноод явахдаа бас дахин 100 мянган төгрөг сарваажээ. Туяа бүсгүйч чихтэйхэн баярлсан бөгөөд 22-ын давчин дээрээс замын машин суулгаж өгсөн байна. 2 сарын дараа намхай нэгэр үхэр 2 хязаалын үхэр хулгайлаад хотод буусан бөгөөд туяа хүүхэн рүү ярьж намайг том тэрэгтэй ярьж ав гэсэн аж. Удалгүй туяа портер хөлслөн намхайг гэртээ авчирсан бөгөөд үдээс хойш тэр хоёр хүчит шунхар захтайр хулгай махаа зраад 3 сая гаруй төгрөг басхав. Мэнэр 2 сая төгрөгөө өөрийнх нь данс руу хийгээд үлдсэн 1 сая төгрөгөө бараг л туяа хүүхний бие хааг сар гаруй дураараа эзэмдэхэд зарцуулжээ. Энэ маягаар таксиний жолооч бүсгүй малын хулгайч хоёр ашиг сонирхлосоо хүүдэн хамтран амьдрагчид болов. Нэг удаа намхайг 22-ын төвчөнд дээрээс ачааны машинтай ирж явсан туяа. Чи малын хулгайч гэдгээ хэзээ надад хэлэх вэ химэн доогтөө асуусан гэдэг. Ингээд намхайч бүх үнэн хэлж тэр хоёр бизнесээ хөргөжүүлэхээр шийдв. Туяа санаатай том машина зарж Powerland химэх машин авсан бөгөөд хүчит чонхор цахаар махшуулж амжиргаагаа залгуулдаг болдог их хэрийг өөрийн багтаа хэлсүүлв. Шилэн сангэр намхай урт уурга сунэлцуулан 3 сумаас өртөөлөн хазааргүүлэгдэг байсан бол техник технологийн 90-аад хүчтэй техник хурдан буу өвөртлөн Төв аймаг болгоны 100 сумын малыг хэдэн арваар нь хуу хаман ачиж эхэлжээ. Кабинда хотын сайхан ихнэрээ суулгач хаадл сарвайсан малаа ачдаг сансан болгоно авдаг байлаа. Гэвч амтчсан хэрэг 13 нахихийн үлгэрээр намхай малын хулгайч нарын барагц намрын шаргал өдөр Төв аймгийн цагдаагийнханд улаан цагаан бэлчээр дээр гардуулсан гэдэг. 5 эрэгхөр унагчхаад гэдс дотрыг нь янзалж байтал 3 талаас нь 2 машин 1 мотоциклтэй цагдаа бүслээд орж ирв. Ингээд намхай Төв аймгийн цагдаагийнханд баригдсан бөгөөд шилэн сангэрийн дөрөд хэрхэн тоглож явснаа мөрдөн байцаагчтай хөөрнснэн энэхүү баримт бүлгөө.